Unos, dos, tres. Сундалэг шалт байг байх, сүмбүрүүдэй довцог байх, шарг нох гүлг байх, сали үнэй тугал байх, манна эмээг манго байх, марын бухэй сонго байх, алтан кремлэй амбар байх, агуудэнэй бүсгүй байх, дачин чингсэй бат, сам байх, далай ламэй түргүй байх. Эмээ, өвөө, бясаа, гурав, сүүтэй буда чанжи. Шилтэн дээрэ асаа, ширүүн зодон болжи. Гасны толхой хэмээгий, авар дондур тас, няс. Галы хайч өвөгий, авар дондур Хагасын түлэ химмэгийн хамар дондор түг таг. Тарсын түлэ үвөгийн тархан дондор түг таг. Бушу имгэн байшын дэрэс карате майгар үсэрлэ. Холын зайнаас үвөө хэрэдэ цэгэлдо хийлэ. Цэрэглэн түрсэн хим Төрсөн бясаа Авдрын доғур шүргэжи Хоёр хонгийн дараа Хоюдаа шорон дуржи Хэнэн үлцэн бясаа Хэрэмэн гар торгулжи Адэг сүлдэн бясаа Аяны өрөөл амэрсжи